Монгол улсад жилд 60 мянган орчим хүүхэд эх орныхоо иргэн болж мэндэлж байна. Харин эцэг эхчүүд бид тэднийхээ бие хүн болж төлөвшөхт нь хэр сайн анхаарал хандуулж чадаж байна вэ? Сүүлийн өдрүүдэд хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр насан туршигчүүдийн амиа хорлолттой холбоотой асуудлыг хүчтэй ярьж эхэлсэн. Хүүхдүүд маань яагаад ийм алхмыг хийх болов? Үзэгч та их сурулж нэвтрүүлгийн энэ дугаартай хамт байж хариулт хаагаад үзээрэй. Сүүлийн 4 жилд улсын хэмжээнд 92 хүүхэд амиа хорлжээ. Харин он гарсаар 12. Үүний 90% нь хотод. Он гарсаар одоо амиа гүтгэж одоо насан туршигуу 7 хүүхэд одоо нас орсон гэсэн юм. Судалгаа гарсан байна. Хамгийн бага нь 7 настай хүүхэд одоо за дээдл нь бол нэг 18 19 насны хүүхдүүд. За тэгвэл дийлэгт бол 15-аас 17 насны 15 6 17 насны хамгийн олон одоо амиа өвтгсөн тохиолдол. Тэгэхээр миний судалгааны явц бол зөвхөн амиа өвтгсөн тохиолдлуудыг хамруулсан болохоос би амиа өвтгөх оролцоо орлогыг юу хамруулаг байна. Тэгэхээр зөвхөн амиа өвтгсөн тохиолдлын хувьд бол төсөөлж яснаас хайрцангуй их одоо баримтууд байгаа. Одоо 108 утсыг өнтөр ажиллуулж байгаа. Энэ хүүхдийн тусламжийн утсанд бол ямар ч хүүхэд бол би төхөндө хандаж болно. Бага насны хүүхдүүдийн одоо шинэ амнасаа одоо тийм амнасаа бүрдлэх энэ асуудалтай болтой асуудал мэдээ энэ жилд бол 29 дуудлага ирсэн. Энэс бол одоо бол 19 дуудлага бол одоогоор хяналтанд явж байна. Бус дуудлага дээр албатай асуудлыг бол бид нэмэр шийдвэрлээд тухайн хүүхдэд зөвлөгөө өгөөд тайвшруулах тийм тухайн хүүхдийн иргэн гэр бүлтэй албатай уулзах эсвэл холбогдох хүмүүстэй уулзж яриа танилцуулах хийсэн хэлбэр бол энэ ажлыг бол талсан зогсоох урсан сэргийлэх арга хэмжээ бол хийсэн байна. Нэгдсэн үндэстний байгууллага дэлхийн нийт сурагчдын эрүүл мэндийн судалгааг хийдгэ. Энэ судалгааг Монгол улсад 2012 онд хийсэн байна. Судалгааны дүн ингэж гарчээ. Яг энэ судалгааны үзүүлэлтээр бол Монгол нь өөр Монголын үзүүлэлт бол нэлээд бас түгших хэмжээний үзүүлэлтүүд байгаад байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл 21 13-аас 15 настай охтуудын 21% нь амиа орлох тухай бодож исэн гэдэг бол маш өндөр үзүүлэлт. Дээрээс нь 9% нь амиа орлох оролдлого хийсэн гэсэн үзүүлэлт энэ гардаг. За энэ судалгаанаас мөн 30.7% жишээлбэл эцэг эхчүүд нь зөвхөн одоо өсвөрийнхний 30.7% нь л эцэг эхчүүд бид нарыг ойлгодог, бид нарыг хүлээж авдаг, бид нартай харьцдаг гэсэн тийм ямар нэгэн дэмжлэг гэр бүлээсээ мэдэрдэг гэсэн ийм хариулт өгж байгаа нь бол маш их анхаарал татж байгаа асуудал болоод байна. Нэг ч хүүхэд амиа орлохгүй. Гэтэл бид өнөөдөр энэ тухай тоо статистик гаргах хэмжээнд хүрээд удаж байна. Харин хүүхдүүд маань яагаад ийм алхам хийгээд байна вэ гэдэг шалтгааныг хайгаад хэр удаж байна вэ? Одоо ийм сонголт хийгээгүй ч гэсэн ийм сонголт хийх гээд бодож төлөвлөж явж байгаа хүүхдүүдтэй ярилцахад юу анзаардаг вэ? Ердөө эцэг ихээс юм асуухаар цаг гаргадаггүй. Хоёр дахь нь найзуудыг минь айгүйх шүмжилдэг. Тэр энэ найз болохгүй. Тэрнтэй найзлаад тахт яа. Тийм хүүхэд байгаа чи нохон замаар л орно гэдэг. Нохон зам гэдэг нь юу юм? Яагаад нохон замаар орох гэдэг гэдгээ тайлбарлаж өгөхгүй зүгээр л хоригддаг. Юугаараа ямар үзэл бодлоор хүүхэд чинь тэр хүүхдүүдийг сонгоод миний найз гэж үнэлээд байгаа. Яагаад эцэг ихээсээ илүү тэр тухайн хүүхдүүдийг найзаа гэж хүндэж хүндэтгэж тэднэрт илүү цаг гаргаж байна. Өөрөөр хэлэх юм бол бидний хүүхдүүдэд татж чадаагүй сонирхлыг тэр найзууд нь сонирхолтой татчихад байна шүү дээ. Тэр найзууд нь өөрт нь цаг гаргахаас аргагүй байдалд миний охин, миний хүүг хүргэж байна. Тэгвэл тэрний төлөө бид нэр тэр хүүхдүүдийг мэддэг байх хэрэгтэй байхгүй юу? Жоон ч гэсэн мэдээлэлтэй байх. Хамт үерхэж байгааг нь болиулах биш, харин ч энэ үерхлэр дамжуулж аль алинд нь ашигтай, аль алиных нь төлөвшөлт нь ирээдүйд нь хэрэгтэй байх үүсээр миний нөлөөлөл, миний оролцоо яаж яаж болох уу гэдэг юм ийг бодох ёстой. Ер нь бол хүүхдүүдийн сэтгэл готролттой холбоотой асуудал уучлахын өсөлт бол ер нь яг энэ төргээд 100% онцлоход маш хүндрэлтэй л дээ. Ер нь бол маш олон төрлийн одоо шалтгаан та байж байгаа. За хамгийн зүгээр тэрүүн чухал зүйл нь юу гэхээр нэгдүгээрт хүүхдүүдийн үе тэнгийнхний хүчрхийлэл дарамт бол нэлээд их тэрнээс болсон одоо хүүхдүүд те сэтгэл готрол орох асуудал байж байна. А нөгөө талаасаа үл хайхрах буюу гэр бүлийн орчин тухайн хүүхдэд те сөрөг нөлөө үзүүлэх ээж аавын зүгээс одоо гэр бүл салаалт ч гэдэг юм уу эсвэл ямар нэгэн байдлаар гэр бүлд нь хүн зүйл тохиолдох те энэ байдал бол хүүхдүүд маш хүндэр тусаж байна. А нөгөө талаасаа хүүхдүүд
томчуудын зүгээс хүүхдүүдэд дарамт чадвар үзүүлэх асуудал байж байна. Жишээ нь багш нарын зүгээс үзүүлж байгаа энэ зүйл, тэгээ багш тухайн хүүхдийн нэр хүндийг таасан үйлдэл эсвэл гаргах ч юм уу, тэгээ энэ зүйл бол хүүхдийн бол энэ нас баг насны хүүхдүүдэд ч гэсэн ер нь бол маш их илэрж байгаа гэж хэлж болно тэгээ. Хүүхдүүд сэтгэлийн готролд орж амиа явуутах хэмжээнд хүргэж байгаа бас нэг шалтгаан бол үе тэнгийнхний дарамт. Түүн дотроо цахим дарамт хүнд асуудал болсныг судлаачд хэлж байна. Хотын болон захын төвийн сургуулиудын хүүхдүүдийн хувьд нийт хүүхдүүдийн 20 орчим хувь нь цахим дарамт нөрсдөг гэдэг нь бол харагдсан. Энэ бусад хэлбэрийн дарамтаас маш хүнд хүүхдэд тусдаг гэдэг нь бол харагдж байгаа. Яа тэгэхээр хүүхэд зүгээр л эцэгхийн хажууд гэртээ сууж байхдаа л дарамт нөртөх боломжтой байгаа. Тэр хүүхдийн талаарх маш сэтгэл зэвтэй, ташаа, буруу ойлголт, нэр хүндийн унгаах гэсэн орлого нь бол ганцхан тэр хүүхэд хараа зогсохгүй, тэр хүүхдийн найзууд онлайнаар ерөөсөө л цар хүрээгүй болчихж байгаа энэ цахим дарамт нь. Эцэгт нь хүүхдээ ерөөсөө дээрлэх үлсний мэдхгүй, хүүхд нь ерөөсөө эцэгтэй хэлэхгүй байж байгаа. Гинт асуудал нэлийн хүндэрсэн үед нь эцэг их нь мэдээд ангийнх нь хүүхдүүдтэй нуулзаад одоо ангиараа ойлж ах ч юм уу тийм тохиолдол хүртэл гарч ирсэн. Эцэгчүүд нь хүүхдүүдтэйгээ үүсэн ярилцах тийм уур амьсгал бүрдүүлэх хэрэгтэй гэж аахгүй юу? Одоо чийлвэл нэг юм аппликейшн нийт мэн л да. Stop bullying гэдэг одоо Америкийн засгийн газраас нэг тийм хөтөлбөр хэрэгжүүлээд одоо бидний гарцсандаа суулгадаг аппликейшн хэрэгжүүлээд эцэгчүүд хүүхдүүдтэйгээ өдөр болгон нэг 15 минутны хугацаанд нэг тодорхой зүгээр л нэг энгийн маягаар ярьдаг байхад хүүхдүүд ямар нэг юм их асуулт гарах юм бол эцэгчүүдийн ярих боломж нэмэгддэг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр эцэгчүүд хөвчлөн яг хүүхдүүдтэйгээ ярих тал дээр яг туршлага муутай дээр яг яаж ярих мэддэггүй. Тэгэхээр энэ тал дээр хүүхдүүдийн ийм юм одоо хүүхдүүдэд дэгэрлэгч байгаа хэсэг нь яаж мэдхүү? Энэ талаар яаж яриа өрнөлгүүд талаар бол тийм заавар маягийн хөсөн тийм аппликейшн хүртэл бид магадгүй бид нар бас тийм аппликейшн хөгжүүлээд бас эцэгчүүдэд хэрэглэх боломжтой болох боломжтой гэж бодож байна. Хүүхэд яагаад амиа хорлох болов гэдэг шалтгааныг хайхдаа томчууд бид хийхдээ хүүхдүүдийг өөрсдийг нь буруутгадаг. Тэнхтэй л ийм алхам хийж байгаа юм. Эсвэл тэр сэтгцийн өвчтэй байх гэж томчууд ярьдаг. Тэгвэл мэрэгжлийн хүн арай өөр дүгнэлт хэлж байгаа юм. Сэтгцийн өвчтэй хүмүүс амиа хорлох тохиолдол бараг байдаггүй. Амиа өгөөтгсөн, амиа өгөөтгөхийг оролдсон хүүхдүүд бүгд эрүүл сарвал байна гэсэн. Хүүхдийн тухайд бол үе тэнгийнхэнтэйгээ одоо үе тэнгийнхэн хоорондын зөрчилтөн болон за гэр бүлийн одоо дотоод бэдлээ асуудлуудын улмаас за тэр одоо өөрийнхөө өөртөө үүссэн тэр таагүй сөрөг мэдрэмжээ тайлж чадахгүй улмаас амиа хорлох бодол төрж амиа хорлох оролдлого хийхийг бол хэлээд байгаа. Тэгэхээр энэ маань бол ихэвчлэн нөгөө төр зүрийн шинж чанартай байдаг учраас яг одоо сэтгцэн эмгэг хүрээгүй байдаг учраас манад төвд ирэх нь бол ховор байдаг. А манад бол ямар асуудалтай хүмүүс ирдэг вэ гэхээр яг хүүхэд өсрөхийн насандаа сэтгцийн эмгэх төрцсөн ийм хүүхдүүд ирдэг. Аа яг эмгэхтэй хүмүүс амиа орлох нь бол харьцангуй бага. А харин тулгунтсан асуудалтай хүмүүс амиа орлох нь илүү байдаг. Тэгэхээр нөгөө амиа орлох хандлага гэдэг нь өөрөө сэтгэл зүйн тэр тулгунтсан төр зүрийн шинж чанартай энэ одоо асуудлаа даван туулж чадахгүй улмаас амиа орлож байгаа учраас одоо төдийлөн манад бол эрх нь бол ховор байт юм аа. Харин одоо сэтгэл зүйн янз бүрийн төвүүдэр юм уу, сэтгэлцлийн одоо төвүүдэр юм уу, эсвэл сэтгцийн эмч нарт мань хуваараа одоо ингээ хандаад зөвлөгөө авч байгаа тохиолдлууд бол болон байдаг. Хүүхдүүд ийм алхам хийх болсон тэд яагаад амиа өгөөтөх тухай бодох болсон шалтгааныг ир чаасан судалгаа манай улсад байдаггүй юм байна. Түүнээс гадна манай улсын хууль эрх зүйн орчинч энэ тал дээр дэндүү дутоод өлмөг гэдг нь харагдаж байгаа юм аа. Миний одоо энэ судалгааныхаа явцад ашиглаж байгаа үндсэн баримт байна бол цагдаа ерөнхий газрын бүртгэл гэдэг. Тэгэхээр цагдаа ерөнхий газрын бүртгэл дээр дийлэнхт нь одоо юугаа бичсэн байна вэ гэхээр зэрэг ингээд ихэнх нь бол яагаад гэдэг шалтгаан бүртгэдэг. За бүртгэгдсэн тохиолдлуудаас ингээд зөвхөн тэр байцагч үзмж маш ингээд хувь хүний зөрчилт байдал гэсэн маа. Тэгэхээр одоо хувь хүний зөрчилт байдал гэдэг юу байх вэ?
тодорх ямар ч боломжгүй. Тэгээ яг энэ цаана юу ойлгож байна гэдэг тэр бүртгэлийг хийсэн ч гэдэг юм эсвэл цагдаагийн ажилтнуудаас асуухаар. Гэхдээ яах вэ одоо тэгэл одоо юу ч хийж болно шүү дээ ч гэдэг юм гээдсэн. Эсвэл хувь хүний ёс суртахууны доголдол гэсэн байхгүй. Тэгэхээр ёс суртахууны доголдол гэж чухам юг хэлээд байгаа гэсэн. Тэгэхээр энэ хэрэгжилж байгаа бүртгэлт хэрэгжилж байгаа нийт томьёо хөртлөцөгцтэй биш. Юу гэж ойлгох ёстой мэдгэдэггүй их олон тийм салаа утгыг агуулсан ч гэдэг юм. Ингээд юуч таам юуч таамуудад шилжүүлж болох үс ийм ийм бүртгэлүүд байна л да. Яг амиа юу гэдгсэн тохиолдлууд дээр бол шалтгааны нөхцөлийг тодруулаад одоо асар халамжилж байгаа хүмүүст энэ төм хариуцлага хүлээх механизм хэрэгцээ орчин хараагаар бүрэлдэхүүн гэж ойлгож болох уу? За мэдээж энэ яг одоогийн мөрдөгч байгаа хуулинд бол одоо хүүхэд амиа юу гэдгч насварсан тохиолдолд одоо цагдаагийн байгууллага шалгаад за тэгээд гадны ямар нэгэн нөлөөгүй гэж үзсэн нөхцөлд бол одоо хэргийг хэрэгсэхгүй болгож ингэж шалгаж байгаа. Тэгэхээр энэ яг цаад учир шалтгаанууд бол ер нь ингээс судлаад ягаад байгаа их олон төслийн шалтгаанууд байдаг л да. Би түрүүн бас хэлжсэн тийм ээ одоо яг гэр бүлийн шинжтэй суур одоо шалтгаанууд дээрэс нь өөрийн хүүхдийн хүмүүжлтэй холбоотой эсвэл гадны ямар нэгэн одоо тийм ээ итгээдээс тийм ээ нөлөөтэй ч гэдэг юм уу ийм шалтгаанууд байж идэг. Энийг яг одоогийн энэ хуулинд бол одоо холбол эцэг эхтэн ч гэдэг юм уу буруу та үйл ажиллагаа байлаа гэж ингэж үцхэд тухайн эцэг эхэд тооцох тийм хариуцлагын механизм болоод байгаа хуулинд байхгүй ч. Бидний хүүхдүүд бие сэтгэлийн хувьд хэврэг болжээ. Тиймдээч тед амьдралын жинхэнэ сорилт тулгархад дааж гарах тэнхээгүй болжээ гэж сэтгэл зүйчид хэлж байна. Юусо бид нар хүүхдүүд хүн болох тал дээр нь хүн гэдэг төлөвшлөлтөөр нэх баг анхаарч байгаа юм байна. Хүн гэдэг боловсрлыг их баг өгч байгаа юм байна. Жишээл манай ажил бол өглөө 7:40-д хичээл эхлэх хэрэгтэй байдаг учраас бид нар өглөө одоо хол ойроосоо болол хамгийн эрттэй хэд чинь баг 6 хагас гэрээсээ гарах юм хэрэг гарч штт. Тэгэхэд 6 хагас гэдэг бол хүүхдээ унтчих хэвээр цаг. Миний хүүхэд надтай ярилцахын тулд 6 хагас ээж сэрж ээжтэйгээ ярилцах ёсгүй л байхгүй. За ингээд орой болохоор зэрэг хүүхдтэйгээ ярилцах хэрэг нөгөө өдөр тэдний чинь би сэтгэх хүн төлөвшл нь хараахан болоогүй болохоор зэрэг бидний цагт хурч тэгж ачааллыг даахгүй штт зайлвал хөөрхийн амтай унтчих. Тэгэд эцэг их мэн өөрсдөө хүүхдтэй гаргаж байгаа цаг нь ерөөсөө юм их л сайна гуглтэйгээ үз. Их сайн. За эсвэл ингээд жоохон гуглт үзэхээр би юм үзмээр хаа чи үзлээч гэдэг юм. Тэгэхээр хүүхдүүд одоо яаж цагаа өнгөрөх вөхөр нөгөө смарт утасч байт юм эсвэл айпад ч юм уу нэг эсвэл ямарч одоо тэр өөрсдийнх нь төлөвшөлд ямар хэрэгтэй нь бүмэд нэг болсон болоогүй эвдэрхий хамгаараа тоглоом ч гэдэг юм. За сүулдэй бол ерөөсөө алтж байгаа ирээн цаасаа л үзэж шүү дээ. Эсвэл ингээл интернет, фейсбુક ч гэдэг юм ямар ч шүлтгүй мэдээллүүдтэй харилц. Тэгээд ирэхээр хүүхдүүдэд миний гэсэн одоо үнд зүйлээр төлөвссөн тийм үзэл бодлын яриа хүүхдүүд маань өрнө. Хүүхдүүдээс бид нар сайхан судалгаа аваад үзэхэд 10 хүүхдийн 6 бол ер нь ихэнхтэй болоо да захин ертөнцөөс зөвлөгөө авдаг. Одоо фейсбુક ертөнцөд ч гэдэг юм уу зөвхөн хэвлэл мэдээллийн хэрэгслээр зөвлөгөө авдаг. А гэр бүлээс бол нэг 20% нь л одоо би ээж аваасаа зөвлөгөө авдаг гэж байгааг нь харахаар одоо энэ хэрэг одоо мэдээлэл эцэг эхчүүч гэсэн бас ингээ хүүхдэд анхаарах зайлшгүй шаардлагатай болсон байна. Нөгөө талаасаа хүүхдийн асуудал гэдэг бол дан ганц нь төрийн бус байгууллага нэг эсвэл төрийн байгууллагын асуудал биш. Энэ бүх нийтийн санаа зовж бүх хүмүүсийнд анхаарлаа хандуулах нь зайлшгүй чухал байдаг. Өнөөдөр яг энэ телевиз үзэж байгаа эцэгчүүд таа гэсэн хүүхдэд хаана явж ийн юу бодож байгааг сонсож тэр хүүхдэд нээлттэй ярилцаж тэр хүүхдийнхээ сэтгэл санаанд нь сонсох аль болох хүчирхийллийн бос харахаар хүүхдэдтэй одоо ярилцах те нөгөө хүүхдэдтэй ээлтэй хандах нь маш чухал байна л да. Тэгвэл эцэгчүүд нэг жоохон алдаа гарангууд нь тэрийг нь загнадаг, зоддог. Тэнгүүд нөгөө хүүхд маань юм яриахаа болчдөг. Багш нар гэсэн мөн ялгаагүй. Энэ байдал нь өөрөө хүүхдийн дотоод ертөнцид болж байгаа зүйлийг бид өнөөдөр өөрсдөө мэдхгүй энэ байдал эрсдэл үүсэхээс бид нар бас санаа зовж байгаа гэж. Амьдралын бэрхшээл түүнийг даван гарах сэтгэлийн тэнхээ гэж юу байдгийг хүүхдүүд дэлгэцнээс биш дэрэгдэх хүмүүсээс гэр бүлээс ойлгож ухаарах хэрэгтэй. Гэтэл томчууд бидний энэ үүргийг авчгаад байгаа цахим орчин телевиз хүүхдүүдэд зөв хүмүүжил олгож чадаж байгаа эсэх нь эргэлзээтэй. Тэгээ ингээл зургтэр гарч байгаа мэдээл. Нэг бол дандаа сөрөг мэдээлүүд, хар бараа мэдээлүүд болохгүй. Эсвэл тийм ч аллах, ийм ч хүчрэх хэлний юм.
За нэг сайхан юм байх хэр дандаа ингээд хизээч үл гүйцэлтэх нь мэдгэдэггүй мөрөөдлийн юмнууд байгаа аахгүй. Жишээлбэл одоо Холливуудын кинонууд, хүүхдийн кинонууд дандаа нэг үлгэрийн идж хэдэм. Тэгэнгүүт хүүхдүүд мань энэ ерөөсөө л идж хэдэм юм. Хоп гээл гараад ир идж хэдэм юм. Амьдрал гэтэл амьдрал тийм биш штэ. Амьдралд өөртөө хөдөлмөрлж ийж өөртөө тавдуурхой зүйлийг даван туулж ийж алдаа онооныхоо дэнсэн дээрээс ямиг олж авна гэдэг юм хүүхдүүд мань багаасаа сурхаа болцсон болч бид нар ч тэрэнд нь цаг гаргадгүй үдчихэж байгаа мэдээлэл нь тийм туршилсан учраас нэг бол одоо хүүхдүүдийн бодол та одоо 11 4 5 настайгаас эхлээд бүр 2 3 настайгаас охтуудын ихэнхийнх нь сонирхож байгаа My Little Pony буюу тэр нэг Ponymore. Тэгэхээр одоо сүулдэ бараг морд хүний хэлээр ярих хэвээр юм шиг тийм ойлголтыг тэр хүүхд авчаа штэ. Тэгвэл амтантай гараад ярих тэр хүүхд ярихгүй болох юм бол нөгөө авсан мэдээлэл өө ин чин натаа ярихгүй юм чин гэдэг. Тэгэхээр одоо хүнтэй ярих тэр сэдв биш шал өөр юм. Хийсвэр сэтгэлгээний юм ороод ирэхээр зэрэг хүүхдүүд маань тэр хэрэгээ амьдралд байхгүй бодит биш юмнуудтай харьцах хэрэг гарч ирэх л чинь. Энэ чинь эргээд сэтгцийн талаас нь ярих юм бол тийм ч таатай зүйл биш байхгүй юу? Хүн гэдэг бол яг сэтгэлийн амьтан тийм ээ. Аа тэгэхээр сэтгэлийн амьтан гэдэг чинь заавал амьд одоо харилцаа үүсчиж тэр сэтгэл гэдэг юм хөглөгддөг байна л да. Аа гэтэл одоо юу гэдгийг хөдөөний хүүхдүүдийн тухайд бол баян одоо ингээл нэг өрөөнд ороод те нэг юм тусгаарлал нэг өрөөнд ороод компьютер тоглож суух юм бол алга биш ч тийм ээ бүүнөрөө хамтаараа олуула хөрш айлаараа нэг дороо ингээ байж идэг баян одоо инээлтсэн ч нэг ойлцсан ч нэг хэрэлдэ зодтолсон ч баг нэг те ингээд имерхүү харилцаа гэдэг бол сэтгцийн эрүүл мэндэд айгүй чухал байдаг л та а гэтэл хотын хүмүүсд бол яаж ийм ялангуяа одоо амьдралын боломж өндөртэй ийм айлын хүмүүсд бол маш том удаа ханхар том байшинд ганцаараа ингээд нэг өрөөнд хинтэйч харилцахгүй зөвхөн одоо ингээд компьютера тоглоод ч юм уу эсвэл одоо чихвч зүгээд л дуу сонсдог ч юм уу ингээд ямарч тийм амьд харилцаа байхгүй учраас тэр нөгөө хүний сэтгэлийн хөдлөл гэж юм тийм ээ одоо царцсан гэх юм уу да сэтгэлийн хөдөлгөөн энэ тэр багтаа болно гэдэг бол яг тэр нөгөө сэтгэлийн гэдэг илэрэл мэн гарахаа болчихж байгаа хөөхгүй тэгэхээр зэрэг мэдээж санал нэгтэй ойлгомжтой амьд харилцаа гэдэг бол аюуч хул. Сэтгэлийн ийм хөдөлгөөн хүүхдүүдэд байх болоод ер нь цаас хэлээс царцдаг гэдэг. Энэ өөрөө сэтгцэд сэтгцийн эмгэг ч юм уу тий цааш та хүн өөрөө гэдэг одоо гинтийн үйлдэл хийхэд хэрэг нөлөөлдөг. Нөлөөлнө шүү дээ. Нөлөөлнө. Яг одоо сэтгцийн яг үндсэн нэг шинж тэмдэг дотор бол сэтгэлийн хөдөлгөнгүй болох. Бас нилээ хүн шинж тэмдгийн дотор бол сэтгэлийн хөдөлгөнгүй болох гэсэн шинж тэмдэг байдаг. Энэ нэвтрүүлэгт ярилцлага өгч санал бодлоо хуваалцсан хүмүүст зориуд нэг асуултыг тавьсан юм аа. Хүүхдүүд биднээс томчуудаас юу хүсч байна вэ? Энэ асуултын хариултыг би та бүхэнд хүргэн, харин үүний дараа та бүхэн хүүхдүүдээсээ энэ асуултыг асуугаад хариулт олоорой. Хэрвээ ингэж чадах юм бол дахиж хүүхэд амиа явуут гэсэн тухай тохиолдлыг нэгийг ч нэмэхгүй байхад хувь нэмрээ оруулж чадна гэсэн үг юм аа. Миний одоо анхаарал татсан юм юу байсан бэ гэхээр би голдуул ганцаард бол байдаг. Миний аав ээж намайг ойлгодог байгаасаа надтай харилцаасаа намайг дандаа юм ганцаард бол байд бити байлгаасаа гэж ингэж боддгийн байна л гэж би бол тэгж ойлгочихсон. Хүүхд болгоны хувьд бол төр засгаас ээж аваас өсөж байгаа зүйл бол бид бүхнийг нэгдүгээр тоодог те бид бүхэнтэй нэг сэтгэлээсээ ханддаг ярилцдаг байгаасаа гэж маш хүсдэг. Бидэнд чөлөө цагаа өнгөрөх газар байхгүй байна. Хийх юм байхгүй байна те. Тийм учраас одоо энэ PC тоглоомын газар их очоод байна. Одоо хэрэггүй юм цагаа ураад байна тий. Сургууль болгон уг сэтгэлзүйчтэй байх нь бол бас их үр дүнтэй байх гэж бодож байна. Өшөө би одоо ингээ хүүхдтэй зөвлөгөө аваад ирж байгаа эцэг эхүүд дандаа асуудаг асуулт байна тэр байхгүй. Яагаад таны хүүхэд тантай ярьдгүй гэх юм гэтэл огт танихгүй надтай ингээл бүтэн цаг ярьчлаа шүү дээ. Таны хүүхэд ярьж чаддгүй биш. Ярьж байна. Гол нь та цаг гаргаж байгаа юм. Та ярих сэдв төр сонирхлыг өдөө чадчихна уу? Хүүхдтэйгээ ойлголцож чадчихна уу гэдэг асуудал.